За сайн бацхан ингээд кино задлангийн нэг шин дугаар юм хэрэгжилж байна. Энэ удаа The Mask киног онцолж байна. Бид бүхэн хүүхд ахгүй насанда олон удаа үзэж ирсэн. Энэхүү кино маань багийн маш гоё дурсамж байдаг. Энэ удаа комикос үүдэн гарсан ийм кино юм байна. За тэгээд киноны найруулагч Chuck Russell бол комикийн үндсэн суурийг ерөнхийд нь хадгалсан ч ялгаатай зүйлүүдийг жоохон оруулсан. Үржилэн бүгдээрээ одоо комик болон киноны үйл явдлаас бяцхан сонирхъя. Бас хэрхэн ялгаа байгааг харья. Цохол юу гэсэн үг шүү дээ. Нэгт бол комикийн гол дүр эхлэлтэй баг зэрэг галзуу юм шиг харагддаг ч гэсэн тэрээр одоо хинэггүй бүдүүлэг маягийн залуу бөгөөд найз охин Катринаас уучлах ууганд тул хуучин үн тэтгэлийн дэлгүүрээс маск худалдан авч байгааг гардаг. Харин кинон дээрээ бол Джим Керри илүү зөөлөн тийм энэрэнгүү дурлалтаа гансарсан залуу Тина гих бүсгүүд дурлаж байгаагаар тийм дүрийг гаргаж харуулдаг гэсэн үг бай. Цаашаа бол одоо сайхан сэтгэлтэй залуу маань хэсэг хогон дунд хүн байна гэж андуурн аврахаар очиод маск болдог. Түүнийгээ тэгээд тэрэнд өмсөөд ийм үйл явдалтайгаар өрөндөгөө. Хоёрт одоо гол дүр маск маань цагаан нарт баригдахад тэднийг ховстож хамтдаа мамбо бүжиглж байгаагаар одоо кион дээр гардаг байхад харин комик дээр маск настай эмэгтэй дүр тохирод бүгдийг нь хөнөөдөг цагаан нар гэсэн. Гэх мэтчлэн найруулагч бол одоо зохиол дээр хэрхэн тийм хурц ширүүн өрнөлттэй комикийг кино зохиол ийм комеди төрлийн кино болгож болгосныг та бүхэндээ сарнаа. Хэрэв үзсэн бол үзээгүй бол дахиад сэргээд үзэхэд буруудахгүй бах. Энэ удаа бол тийм спойлер бол ярихгүй байгаа. За хамгийн анх 1989 онд Dark Horse Comics-ийн одоо гүйцэтгэдэг захирал байсан Mike Richardson болон Todd Meyer гэдэг хүн бол одоо маскийг одоо энэ комикийг нь кино болох саналыг New Line Cinema кино компани бол тавьчихсан байна. Ийм хүн New Line Cinema хүлээн аваад 1994 онд 101 минут үргэлжлэх Dark Horse Comic компани ижил нэртэй зохиолоос сэдвүүлэн бүтээсэн уг маск киног үзэгчдийн хүртэл болгосон билээ. Гол дүрийн баатар нь хэд хэдэн удаа хувирснаас гадна уг төсөлмөн нилээдгүй удаа дундаа завсарцсан ийм баг зэрэг бэрхшээлүүд бол тохиолдож байсан. За тэгээд продюсер Майк Ричардсны дүрснаар бол тэ маскыг арай өөрөөр хийх гэж байсан. Өөд тусан хүмүүсийн нүрийг хуулж одоо бага насны хүүхдүүд өмсүүлээд тэдний тийм зомби болгож хувирдаг маск бүтээгчийн тухай болгохоор одоо ийм санаатай байсан байна. Энэ бол одоо аймшигт төрлийн жанрын кино болох гэсэн биш үү ихэнтэй. За тэгээд энэ төрлөөрөө одоо франчайз хийхээр төлөвлөж байсан байна. The New Line Cinema кино компани Nightmare on the Elm Street хэмээх кинон өндөр амжилт үзүүлсний дараагаар уг киног найруулж байсан Chuck Russell одоо энэ хүн маск киног найруулах саналыг тавьсан байна. За тэгээд Russell гэсэн комикийн хүчрхийллийн өнгө эсэг ерөөсө тохиромжгүй гэж үзэд их материалыг нь комеди рүү чиглүүлж ингэж өөрчилсөн байна. За тэгээд The Mask киногаар найруулагч Chuck Russell бол visual effect-ийн дараагийн түвшинд авчиж чадсан чадaltaй найруулагч болох тухайн үед бол харуулж байсан үгээр цогсохгүй Enemy аймшигын action түүхэн тэрч бүл энтгий кино найруулж байсан ийм олон бүтээл хийжсэн сонирхолтой найруулагч байгаа маа. Киноны зохиоч бол Майк Верб бол ингэж хэлжсэн. Түүний Imagine кино компанид бүтээсэн Curious George хэмээх зохиолын гарам бичлэгийг үнсний дараагаараа найруулагч Chuck Russell өөрт нь холбогдсон хамтран ажиллах саналыг тавьсан байна. Ингээд энэ хүн нэр одоо маскын зохиолыг бол найруулагч бичүүлсэн байна. За тэгээд комик бол одоо аимшигт төрөл байсан гэж бид түрүүдээр төрөж байсан шүү дээ. Энэ зохиолыг одоо Inedbin болгон шитгэр хөрвүүлж одоо зохиолч гар бие орон ажилласан байна. Тэгээд уг одоо Mike Verb зохиолч минь анхны хөлбөрөө 6-7 хоногийн дотор бичиж дуусаад түүнээс 2 сарын дараа зохиол нь батлагдаж кино зураг авалт аль бие усаар эхэлсэн байна. За тэгээд The Mask комикийн одоо их буюу 3-р зохиол нь 1991-95 оны хооронд бол одоо хэвлэгдэж байсан. За нэрийг нүрдэх юм бол The Mask, 2-р нь The Mask Returns, 3-р нь The Mask Strike Back нэртэйгээр тус тус хэвлэгдэж 80-ад оны үеийн аймшигт жанрыг тус комикийн хэмжээний хүчрхийл уур хилэнгийн одоо дүрслэн гаргадаг байсан. За харин найруулагч Russell бол тус комикийн дүрийг Nightmare on Elm Street гэдэг дүрүүдээр дүрцэн өөрийнх нь хийсэн тэр киноныхын гол дүртэй маш адилхан байна гэж үтсэн учраас одоо Европын галзуу гимээр арилшинтай тэр түүний өмнөх бүтээлийн дүрээс нь өөрчлөхийн тулд найруулагч ингэж одоо гол дүртэй Jim Carrey-г сонгосон. Тухайн үед дөнгөж одоо Ace Ventura, Pet Detective кинонд тоглоод олон танигдчихж байсан Jim Carrey бол New Line Cinema гол дүртэй тоглуулах гэж байгаадаа нилийн эргэлтсэн. Одоо энэ цаашаа явж чадах юм уу гэдэг ч юм уу. Тийм байдал гарч ирсэн ч гэсэн Jim Carrey удалгүй комедигийн гэрэлтсэн од болно гэдгийг мэдсэн найруулагч одоо аймшин киноны хэсгүүд нь хасаад Enemy-ийн чиглэлээр хийхийг New Line Cinema кино компанид ятгахсааргаад ингэж зөвшөөрүүлж чадсан. За тэгээд найруулагч шиг шилжсэн. Би Jim Carrey-г анх Comedy Store-нд American Comedy Club тараад түүний одоо physical comedy-гоор юу хийж чадах гэсэн шууд төсөөлж байсан. Үүний дараа тэрээр одоо In Living Color гэх Enemy телевизийн сурлыг үзсэн мэл л дээ. За тэнд нь бол Jim Carrey тоглож байсан. Тэгээд бидний хайж байгаа залуу энэ вэ шүү дээ. Энэ л одоо Mask-ийг comedy болгож чадна гэж одоо ийхүү дүр дээрээ авч ирсэн юм байна. За ингээд анх маскыг бодож байхдаа гол дүрд нь бол одоо кино компани бол Николас Кейж, Мэттью Бродрик зэрэг жүжигчдийг тоглуулах талаар одоо ийм төлөвлөгөөтэйсэн байна. Гэвч бид бүхэн одоо дийлгэцэнс яг Jim Carrey-г тоглосон энэ хүү маскыг үтсэн бэлээ. Энэ бол үнхээр гоё сэтгэлд хоногссон дүр үчүүд ээ.
анх жүжигчин Джим Керри зохиолын хүн шиг хөөх итгмээргүй ма энэ яг надад л зориулсан юм шиг бичгдсэн байна гэж одоо бүр уулаг алж ирсэн бэлээ. За тэгээд үүнийг сонсон найруулагч тийм ээ бид үүнийг чам зориулсан гэж одоо хоорондоо тийм бяцхан хөөрхөн яриа өрнөжсэн тохиол дараа нь кино продакшн руу дөрдчихсэн. Джим Керри жүжигчин талаар та бүхэн дэлгүүрэн дөрөх юм бол тэрээр 1962 онд төрсөн гэдэг 57 настай Канад гаралтай юм жүжигч юм аамаа. Өмнө нь бол түүний тоолсон Sonic хэмээх киног бас кино залан гараа дөрдчихсэн. Тэрээр бол одоо комеди бас зохиолч юм уран бүтээлч аамаа. 1979 онд анх кино урлагт хөл тавьсан одоо The Truman Show 1998 онд гарч ирсэн. За мөн 1999 онд гарч ирсэн The Man on the Moon хэмээх энэхүү кинонуудаараа алтан мөнгөрцгийн наадмаас шанал хүртэж ирсэн. Түүний бага насны амьдрал тийм сайхан байгаагүй баян сатлын өсөв үндлэн зовж өссөн. 15 настайгаас сургуулаа хаяад ажил хийж гисэн. За түүний аав нь жирийн нэг хөгжимчин байсан. Харин ээж нь маш ховор төрлийн сэтгцийн өвчнөдтэй нэг юм байсан. Гэвч тэрээр одоо хатуу өвтөө амьдрал сэтгэлээр уналгүй өөдрөг үзэлтэй байсан одоо өнөөдрийн энэхүү Джим Керриг бүтээсэн гэж одоо түүний намтрыг үтсэн цохолчд хэлжээсэн. За тэгээд уг жүжигч мэн тийм сайн амжилт үзүүлээгүй орлого багтай тийм нэг дөнгөж карьерийнхаа ихэнх одоо Лос Анжелесийг тойлтон суухта 10 сая долларын чекийг цаасан дээр дуурайлган зурж төрөвчөндөө хадгалжээсэн хэзээ нэг өдөр би энд үүнийг авна гэд. Тэгээд жинхэнэ 10 сая долларын цалин олсон цагтаа хитвчнээсээ гаргана гэж өөртөө амласан юм ээ л дээ тэрхүү зурсан дүр юм лээ. Тэгээд энэ юу гэж байна гэхээр хэдий хийж байгаа зүйлт нь амжилт үзүүлэхгүй байсан ч гэсэн шантралгүй өөдрөг сэтгэлтэй зүйтэй байх нь амжилт руу алхах олон замуудын нэгийг гэж болтугай харах нүдийг нээж өгд юмаа гэж одоо бас түүний дээр дүрцэн намтрыг үтсэн цохолчлоо айгүй гоёор болно гэж тайлбарлан хэлжээсэн. Жүжигчмэн маск киноноос гадна дэ Lie Liar за тэгээ How the Grinch Stole Christmas за үүнийг бол кино судлан гас үржижсэн. Eternal Sunshine on the Spotless Mind гэх зэрэг кинонуудаараа алтан мөнгөрцөг шилдэг надад жүжигч номинацд бол нэр дэвшижсэн. Мөн бас Caribbean Tex-ийн дээрэмчин кинонд бол анх бол тэрээр бол тоолохоос татгалзаж ирсэн. За тэгээ түүний оронд бол одоо бидний мэдх үзсэн жүжигчин бол тоосон. Тэгээд энэ киноос яагаад татгалцсан бэ гэхээр тухайн үедээ бүхнийг чадчих Брюс кинонд бол тоглосон байт юм байна. Тэгээд энэ киноч гэсэн түүнд нь бол нилээх алдар нэрийг авчирсан. За сүүлийн үед бол уг жүжигчин маань нилээ тийм нам жимхэн анир чимиг амьдарч байгаа. Бас тэгээд хажуугаар нэм шок зураг зурд юм байл та. Шок зураг зурхаараа Америкийн нийгэмд их асуудлыг хүндсэн тийм зураг зурж одоо альбом тушаалтнуудыг одоо бага зэрэгэр юм нааж өгөө те яврах гэж хэлдэг те. Тийм байдлаар одоо өгөөдөн зурдаг байгаа юм байна. Буцаад кино руу орё л та. Джим Керри жүжигчин маань анхдаа The Mask кинон тоглох санал дуртай яг хүлэн авсан учраас Джим Керри одоо хүүхэлдэй кинонд маш их дуртай байсан учраас одоо энэ кино сонирхлыг нь маш ихэр татсан гэж хэлээ. Түүний кинон тоглоход хамгийн их урам зориг өгч байсан нь одоо түүний аав байсан юм байна. Кинонд гардаг алдартай гадлын шар хослыг та бүхэн санаж байгаа хта одоо тэр хослыг Джим Керри өөрийн хүсэлтээр ингэж хийлгэж одоо кинонд тоглож өмссөн юм байна. Яагаад үүнийг өмссөн бэ гэхээр одоо хамгийн анх урлагийн гараагаа эхэлж байхад нь ээж нь түүнд яг ижил юм шар костюм хийж өгч байсан учраас одоо түүнийг дурсаж инхүү кинонд зориулсан хийлгэн одоо тоглосон байна. Киноны бас нэгэн гол дүр болох одоо джаз дуучин Тина Карлерийн дүрд одоо тоглосон Cameron Diaz бол одоо 1972 онд төрсэн өдгөө 47 настай юм шигч юм байна. Тэрээр анх 1992 онд She's New Angel хэмээх тийм soft porn төрлийн кино тоглож одоо анх гарч ирсэн байна. Тэгээд энэ кино бол хүмүүст нэг хүрээгүй төлөлд түгээгүй. Тэгээд амжилт олоогүй ч гэсэн үг л дээ. За ингэж явсаар Mask кинонд бол түүний хамгийн анхны бүрэн хэмжээний кино болсон. Ер нь тэгж одоо карьерийн түүнд бичигдэг жүжигчин Cameron Diaz төдийгөө жимиг шгсэн дэлхийн түвшинд гаргасан кино бол та яа харахгүй тэ маск киноогаа маа. Кинон дээр Cameron Diaz-ийг дуулдаг хэсгүүдийн дээр түүний оронд бол одоо Little Mermaid болон Mulan киноны дууг дуулж байсан Susan Boyd гэх хүн бол одоо дуу оруулсан байдаг. А дуулалтаас бус хэсгийг бол одоо яг хоолоогоор Cameron Diaz бол өөрөө гаргасан гэсэн үг. Visual effect-ийн хувьд гэх юм бол одоо бид бүхэн одоо ILM гэж хэл сурсан да кино задлал ингээ олон дугаар дээр хийжсэн. А дэлгүүлэх юм бол Industrial Light and Magic гэсэн компани Dreamcast Image компанитай хамтраад энэ хүү visual effect-үүдийг гаргаж дуусгасан. За тэгээд энэ ILM-ийн захирал одоо Was Takahashira гэж одоо Японы хүнээр ахлуулсан баг бол одоо энэ visual effect-ийг бол гардан хариу хийж байсан. За тэгээд киноны гол дүр бүү юу одоо энэ Stanley мэн хамгийн их маскыг болоод нүрэндээ зүгт хуурж байгаа хэсгийг хэрхэн гэснийг та бүхэн дүрснээс харж байна. За мөн киноны дүр Стэнли одоо Тинаг дуулахыг хараад түүний чонын дүрд хэрхэн хувирж байгааг хийснийг та бүхэн дүрснээс дэлгэрүүлэн харж байна. За жүжигчин Джим Керриг хэрхэн хувиргаж байгаа олон мекапын дүрсүүдийг та бүхэн дүрснээс харж байна.
За үргэлжлүүлэн энэ хүү киноны сонирхолтой баримтуудыг дурддах юм бол гол дүрийг бүтээсэн жүжигчин Джим Кэримийн Маск кинон тоглохдоо тухайн үедээ 450 сая амдолларын цалин авч байсан байна. За харин Маскын дараахан Dumb and Dumber кинон тоглохдоо 7 сая долларын гэрээ байгуулсан байна. Тэгэхээр энэ хугацаанд түүний нэр хүнд хэрхэн ямар их хурдан өссөнийг одоо энэ мөнгөнд үлдэж байгаа маа. За тэгэл жүжигчин Cameron Diaz уг киноны сонгон шалгуулалтанд 12 удаа оролцсон юм байна. Эцсийн кино зэрэг авалт эхлэхээс 7 хоногийн өмнө тэнцэн гэсэн хариу авч ивчээ. Мөн хит хитэн кинонд зориуд төлөвлөөг сценүүд бол орсон байдаг. За жишээ авах юм бол маск дээрэмчтээс цухтаж яваад тэдэнд халааснасаа бэлгэвч гаргаж өгөөд уушлаарэ буруу халаас гэж хэлдэг хэсгийг бол жүжигчин минь өөрөө гаргаж юм цохиосон юм байна. Кинондар гарч байгаа Coco Bongo-тэй ижил нэртэй клубыг бол Jim Carrey Mexican Каконд одоо эзэмшдэг өгөө тус клубд одоо тийм маск кинотой холбоотой шоу бол болд юм байна. За тэгээд 2005 онд Son of the Mask гарахаас өмнө тэд киноны 2 дугаар ангийг хийхээс төлөвлөж байсан юм байна. За тэгээд Nintendo Power сэтгүүлээс кинонд жижиг хэмжээний дүр бүтээх уралдаан хүртэл зарласан байна. Гэвч одоо Jim Carrey тус кино тоолохоос татгалцсанаар төсөл цуцлагдсан байна. Улмаар ингээд Nintendo Power сэтгүүл бол кино хийхгүй болсныг мэдээдэд уралдааны ялагчаас уучлал хүсчээсэн юм одоо тохиолдлууд алга гарч ирсэн байна. Кинон дээр одоо маск өхүүч үүм дээр жүжиглэх үедээ бицхан тиймд намайг зулсараар гэрте очиж чадахгүй юм хэлээрэ гэж хэлдэг юм. Лайн гардгаа. За тэгвэл бицхан тийм ихэн А Christmas Carol дээр гардаг хүүгийн дүр бүгөөд 2009 онд Jim Carrey тус анимашных нь одоо Ebenezer Scrooge хэмээх дүрд дуу оруулсан байна. Ингиж одоо холбогдсон байт юм ээ энэ сонирхолтой. За тэгээд киноны дүр Стэнлиг цагдаа нар баримтлахаар ирэхэд нь Where is the video camera гэж асуудаг одоо энэ одоо чиний та нарын видео камер чи хаа байна л гэж юм л да. Sorry son. That's not my department. Search him. Ow! Where's a camcorder when you need one? Энэ тухайн үедээ дуйлант хэрэг болох одоо таксиний жолооч Рудни Кингийн хэргийг одоо кинон дээр ингэ сүгэж гаргаж ич харуулсан юм лээ. За тэгээд та бүхэндээ дэлгэрүүлээд Рудни Кинг гэж хинбэ гэдэг бас тайлбарлахгүй болохгүй байх ягдвал энэ 1991 он таксиний жолооч Рудни Кингийг цагдаагийн офицерүүд шалтгаангүй зодож хуйлаас гадуур харгас үйлдэл хийсэн одоо камерт өртөж энэ цаашлаад 1992 онд аль сөнгөр ялгарлан гадуурхлыг эсэргүүцсэн юм бослог жагсаал болсон байдаг юм байна. Томоохон өр хэмжээний акт болжээ. За тэгээд үүнийг бол кинондаа ингэж одоо Where's the video camera гэх энэ лайнаар шингэж өгсөн байна. Jim Carrey бол одоо арьс өнгөөр ялгарлан гадуурх хүслийг эсэргүүцдэг ийм тэмцдэг хүн байгаамаа. Үүний нэгэн тод жишээ бол одоо рэпер Тупакиг одоо шоронд байх хугацаанд нь байнга захиа илгээж одоо үргэлж түүнийг инээлгэдэг байсан гэсэн юм баримтууд л байт юм лээ. Кино шүүмжлэгчд бол одоо Jim Carrey-г дүрдээ хэрхэн орж байгааг анзаарн цаашаалтай хандсан гэдгээ. Уг кино маань нийт 23 сая долллараар бүтээд зардлаа хэд дахин нугалсан буюу 351 сая амдолларын ашиг бол одоо дэлхийд ихнес олсон байна. Гол дүрийн жүжигчин Jim Carrey-ийн жүжигчлэн дээр гаргаж байгаа янз бүрийн нүүрний хувирал онцлогууд нь visual effect-ийн зардлуудыг хэмж өгсөн гэж хэмээн сүулт нь найруулагч бол ярьжээсэн. Тэгээд найруулагч үргэлжлүүлэн хэлэхдээ бол Jim Carrey-ийн энэ их байгалийн авьяас бэлгэтэн талхая хэмээн ярьж байсан. За ингээд киног үзчихсэн хүн бол бас анзаарах бах. Гэтэ сануулга та бүхэнд хэлье. Кинонд гардаг бяцхан жижиг алдаанууд гэдэг нь үүнийх бас та бүхэнд дүрдэгж бодлоо. За ингээд та бүхэн тусан сарж авах стендэс хэрэгтэй багийг гартаа байгаа бол камер солигдох буюу дараагийн үзэгдэл төр дэрэн дээрээ тавьчихсан байдаг. Ийм нэг сцен байна. За тэгээд шоронгийн сценд бол стендэс жорлон дээр ариун зэрийн цаас тавьдаг байсан боловч кадр солигдоход цаас байхгүй болсон байдаг. Энэ бас нэг жижигхэн алдаа байна. За тэгээд дээрэмчин баг зүйлсэн Майло буюу Стэнлигийн нохоог явуулахгүй барьдаг хэсэгтэр хүн нь одоо эсцен солигдоход өөр өөр хүн болж үзэж байгааг та бүхэн кадраас харж байна. Coco Bongo-д одоо Jim Carrey болон Cameron Diaz нар бүжиглдэг хэсэг гардаг. Энд дэр Cameron Diaz-ийн орлон тоглогчдын царай нь бол тодхон харагддаг. Бүжиглж байгаа хэсэгтэр өөр хүн орсон гэсэн үг. За ингээд эсвэл хэлэхэд комеди болон анимашныг маш хөгжилтэйгээр хооронд нь хослуулж чадсан энэ хүү кино та бүхэн амралтын өдөр одоо гэр бүлээрээ суугаад үзэхдээ их тухтай гамаа. Кионоос нэг тийм гүн гүнзгий утга хайгаад байх ямар ч шаардлагагүй зүгээр л сайхан инжой хийж үзэрэй гэж зөвлөж байна. Ингээд дугаарыг бүтээхэд ган өргөл Анучин баян бэлэг нар гар бий оролцлоо. Кино задлангийн дараагийн дугаар хүртлэ түр баяртай. Хэрвээ та бүхэн таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй. Bye.